Пестицидийн үлдэгдэл хэмжээг төрөвчлсөн багажийн хэрэглэх зааварчилгаа. Буферын ус мал бэлтгэхдээ хунцар савнд 500 мл нэрсэн ус хийгээд дээрэс нь уудтай фосфатын буферын давснаас бүгдийг нь хийгээд сайтар хольж уусгана. Холинестераз гэж тэмдэглэсэн сав руу 10 мл буфермийн ус малаас хийж сайтар холино. Мөнгө үзүүлэгч гэж тэмдэглэсэн сав руу 10 мл буферын ус малаас хийж сайтар холино. Субстрат гэж тэмдэглэсэн сав руу 10 мл нэрсэн ус хийж сайтар холино. Жимс хүнс ногооны дээжийг авч бохирдлыг сайтар цэвэрлэж дээжийг ойролцоогоор 1 см квадрат хэмжээтэй болгон хэрчинэ. За ингэхдээ хит жижиг болгон хэрчгүй байхыг анхаарна. Дээжийг жин хэмжигчдээр чинлэнэ. Ингэхдээ навчид хүнсний ногооны навчаас 2 г, жимс болон хүнсний ногооны нэмгийн хальсаас 4 г авч шинжилгээнд ашиглана. Дээжийг төв рүү хийж дээрэс нь 10 мл буферын ус мал хийнэ. Шинжилгээний тюбэнд 2,5 мл буферын ус мал, 2,5 мл дээжийн ус малаас тус бүр хийнэ. Шинжилгээний тюбэнд холинестеразын ус малаас 100 микрол тус бүр хийнэ.
Өнгө үзүүлэгч усмалаас 100 микролитр тус бүр хийж сайтар хольж 10 минутын турш тасалгаанд байлгана. Субстратаас 10 мл тюб тус бүрд хийж сайтар хольж шууд шинжилгээнд хийхэд тохиромжтой. Хяналтын усмал болох буферын усмалаас 2,5 мл-ийг кювет рүү хийж багажны эхний нүдэнд хийж байршуулна. Мөн туршилтын дээжийг 2,5 мл-ийг авч багажны 2 дахь нүдэнд байршуулад багажны дэлгэцэн дээрх пестицид гэсэн улаан тавчийг дарж туршилтын дээжийг байршуулсан 2 дахь нүдэн дээр дарж ямар төрлийн дээж хийснээс хамаарат дээжний нэрийг сонгоно. Мөн confirm тавчийг дарж баталгаажуулж detection гэсэн тавчийг дарж 180 секундын турш шинжилгээ явуулаад үр дүнг инхүү харж болно.